Хэрхэн мөндөд үзэгч та бүхний энэ өдрийн амар мэндийг эрен мэдчилээ. UBS телевизийн аяллийн баг аялагч Түмрөөтер миний би зураглаач Пунцгийн хамт 2015 оны 10 дугаар сард 37 хоног орчмын хугацаагаар Япон улсад аялж явсан газар үзсэн харсан бүхнээ телевизийн камерт буулган аяллийн цуврал нэвтрүүлэг бэлтгэн та бүхэнд сонирхолтой бэлэн болоод байна. За манай аяллийн баг 2010 оноос эхлэн урт богино хугацаагаар нийтдээ 8 удаа Япон улсад аялсан байна. За энэ удаагийн цуврал 18 нэвтрүүлгийг оролцуулаад Түмрөөтертэй хамт Япон орноор гэсэн нэртэй 120 гаруй цуврал нэвтрүүлгийг бэлтгэж үзэгч олонтой хүргэсэн байна. За бид өмнөх аялуудаараа Японы хойд, зүүн хойд бүс нутгуудаар түншлэн төвийн бүс нутгаар аялсан. Харин энэ удаа Японы баруун өмнөд хэсгийн арлуудаар тодорхойлбол Окинавагийн бүлэг арал, Кюшу, Шикоку арлуудаар аялаад ирлээ. За Японы улсын нутаг дэвсгэр нь хүн оршин суудаг болон хүн суудаггүй том жижиг нийтдээ 6852 арлаас бүрддэг. Энэ удаа бид эхлээд 2015 оны 10 дугаар сарын эхээр Токио хотоос аяллаа эхэлсэн. Дараа нь 10 дугаар сарын 5-нд Японы агаарын тээврийн Ана компани онгоцоор Токиогоос 1950 км алслагдсан Ишигакижима гэдэг арал дээр очсон. За тэндээсээ Окинавагийн Наха хотод очиж аяллаа үргэлжлүүлсэн. За энэ алслагдсан хол бол орших энэ арлуудын хооронд Анагийн онгоцоор нисч байсан. Окинавагийн арлуудын талаар манай үзэгчд сайн мэдж байгаа. За Америкийн цэргийн баз байрладаг гэдэг утгаар нь сайн мэдж байгаа. За Ишигакижима арал, за Окинавагийн арлуудаар явж нутгийнхантай уулзаж нутаг орны зан заншил, хоол унд, түүх соёлтой танилцлаа. За миний хувьд эдгээр арлуудад анхудаага очиж байгаа учраас их сонирхолтой сайхан байсан. За энэ нутгаар аялсан тухай дараагийн дугааруудаар та бүхэнд тодорхой танилцуулах болно. За ингээд энэ удаагийн аяллаар бол том жижиг нийтдээ 6 арал, за 10 гаруй муж нутгаар, 10 гаруй мужийн нутгаар аялсан байна. Окинавагаас бид Кюшу арлын Кумамото мужид ирсэн. За Кумамото мужийн одоо нийслэл гэж хэлж болно. Кумамото хот бол их том хот. За энд олон сургууль, үйлдвэр ажихуйн газрууд байрладаг. За монголчууд хүртэл амьдардаг, суурдаг ийм газар байгаа. За энэ хот бол бас нэг зүйлээр алдартай. Юу гэхээр Адууны түүхийн махаар хийсэн хоолоор одоо Басаши гэж нэрлэдэг. Энэгээр алдартай. Тэгэхээр бид нэ Басаши гэж нэрлсэн бас тусгай аяллийн нэг цуврал, нэг нэвтрүүлэг бэлтгэж та бүхэнд төлөвлөх болно. За дараа нь бид Кумамотогоос Халуун Аршааны эх орон гэж нэрлэгдэг Ойта мужийн Беппу гэдэг газар очсон. За Беппу бол одоо Япончуудын болон гадаадынхны очих дуртай газар, аялал жуулчдын одоо том төв гэж хэлж болно. За Беппугээс цаашаа явж Фукуока хотод ирсэн. За Фукуока муж гэж байдаг. За Фукуока мужийн нийслэл Фукуока хот гэж байдаг. За Фукуокаг манайхан сайн мэдэн дээ. За зөв мэрэгдлийн сумогийн тэмцээн одоо энэ Кюшу башуу гэж энэ Фукуокад болдог. За ингээд Фукуокад бид нэг удаан байгаагүй, зөв нэг л хонсон. За тэгээ хонсон одоо тэр өдрийнхөө орой. За гадаа үдэш орой голдуу ажилладаг явуулын хоолны газар. За ятай гэж нэрлэдэг. За энэ ятайгаар үүсгэсэн. За энэ тухай бол бас тусгай дугаар бэлдсэн. За энэ дугаар бол бас нэлээд сонирхолтой байх болов уу гэж бодож байна. За тэгээ Фукуокагаас бид цаашаа Хирошимад очив. За Хирошимаг бас монголчууд сайн мэднэ. Хирошима, Нагасаки гэж одоо атомын бөмбөгдөлтөнд өртсөн одоо хоёр том хот байдаг. За Хирошимад атомын бөмбөгдөлтийн бол мөр. За өнөөдрийн Хирошимачуудын амьдрал ахуйг үзэж харлаа. За Хирошимагаас бид одоо бурхны арал гэж нэрлэгддэг дээ. Мияжима арал дээр очсон. За Мияжима арал дээр бас хөвдөг хийд гэж нэрлэгддэг Ицукушима хийдэг сонирхлоо. За энэ нутаг, энэ бүс нутаг бол Японы 3 сайхан үзмжийн нэг гэж нэрлэгддэг. За дараа нь Ямагучи мужийн нутаг дэвсгэрт оршдог алдартай Кинтайкё гүүр гэж энэ гүүрийг очиж үзэх сонирхлоо.
их өрмөц хийц дизайнтай за японочдын бас очиж үзэх дуртай юм аялал жуулчлалын ийм төв газар. За үүний дараа Окаяма мужид байдаг Японы шилдэг одоо гурван саа цэцэрлэгийн нэг гэж нэрлэгдэг Корако ин гэж. За энэ Корако ин очиж үзэж сонирхлоо. За яг тэр өдрөө цаг агаар үнэхээр сайхан байсан учраас энэ Корако ин цэцэрлэгийн одоо байр байдлыг үзмжийг бол одоо камераараа маш сайн болгож чадсан. За дараа нь Окаяма мужаасаа бид машинаар цаашаа өргөжлүүлээд явсан. За зууны бүтээн байгуулалт гэд нэрлэгдэв. За Хоншу арлыг Шикоку арлтай холбосон Сето Оахаши гэж их том гүүр байдаг. За энэ гүүрээр машинаар явж үзэж сонирхлоо. За энд надад бол одоо манай Монголын одоо шилдэг Японы судлаач миний найз Бат тогтхын маань охин Гима бидэнд одоо тусалсан. За Гима Японы нөхөртөө одоо Окаяма мужид байнга ажиллаж амьдарч байдаг. За энэ Окаяма болон энэ бүс нутгаар ирсэн монголчуудад одоо байнга тусалж байгаа юм монгол усгүй байгаа. За ингээд Сето Оахаши гүүрээрээ давхаад одоо Хоншу арлаасаа гараад явахгүй нэ шүү бид нар. Тэгэд гүүрээрээ давхаад Шикоку арал дээр очисон. За Шикоку арал дээр аял маань үргэлжлээд за Шикоку арлын одоо Кагава муж Такамацу гэдэг хот ирсэн. Тэр Такамацу хотоос бол одоо тухайн орон нутгийн одоо хурдан гал тэргээр Коучи муж руу одоо явсан. За ингээд Коучи мужид ирээд одоо Кацурахама гэдэг газар байрладаг одоо алдартай самурай Сакамото Ryoma-гийн хөшөөг үзэж танилцсан. За энэ Сакамото Ryoma бол одоо Японы түүхэнд улам мөрөө үлдээсэн за хэдийгээр залуу насанд амь эрсэдсэн ч гэсэн одоо Япончуудын бас тийм хайр талархал ялангуяа одоо тэр Коучи мужийнхний тийм ээ нутгийн одоо ард иргэдийн хайр талархлыг хүлээсэн ийм алдартай ийм самурай байсан. За энэ Сакамото Ryoma-гийн тухай ярих юм бол одоо нэгэн урт түүх болон за миний хувьд бол бас энэ самурайн түүхийг аж амьдралын бас жоохон судалдаг юм байгаа. За тэгээ бас өөрийнхөө мөрөөдлийг биелүүлж энэ хөшөөн дээр нь одоо би өмнө нь бас ирж ирсэн юм 2 дахь удаага ирсэн. За эндээс бол бас нэгэн тийм материал бэлдсэн Сакамото Ryoma-гийн талаар бас тусгай одоо нэг дугаар аяллаа нэвтрүүлгийн дугаар бэлдсэн байгаа. Тэгээ үндсэндээ энэ удаагийн аялал бол ингээд дууссан. За бид 2015 оны 10 дугаар сарын 17-нд за Коучи мужаас Анагийн онгоцоор Токиод одоо буцаж нисэж ирсэн. За дээр би хэлсэн бид одоо нийтдээ 6 арал 10 гаруй мужийн нутгаар ингэж аялжээ гэж. Ингэж одоо олон газараар орж олон хүнтэй уулзаж энэ том аялалыг зохион байгуулахад бол Японы HIS Mongolia гэж компани бидэнд тусалж бидний ивент тэтгэлээ. За энэ компанид болоод чин сэтгэлийн талархал илэрхийлж байна. Тэгээ нарлуудын хооронд онгоцоор нисэх, за хотуудын хооронд хурдан гал тэргээр зорчих. За энэ бүх маршрутыг зохиож өглөө зардлыг гаргалаа. За тэгээд аялал маань одоо саадгүй амжилтаа сайхан болсон. Аяллаа явцсад бол одоо цаг агаарч их сайхан байлаа. Бороо юу нэ баг ороогүй. Тэг. За HIS компани бол Японы аялал жуулчлалын тэргүүлэгч компани учраас Японы одоо зочид буудал, тээврийн хэрэгсэл гэх мэт одоо үйлчлэгээний салбарт бол өөр юм гэсэн орон зайтай. За Японы дотоод дах аялал жуулчдыг бол мэрэгжлийн өндөр түвшинд хямдаар хурднаар зохион байгуулдаг. Ингэж чаддаг гэдгийг бол одоо бид биээр одоо үзэж мэдрээд ойлгоод ингээд ирлээ. Тэгээ ер нь бол одоо монголчууд Японд ажиллаж сурж байгаа. За одоо Японд ажиллаж сурдгуй ч гэсэн одоо Монголоос Японд руу аялал жуулчлалаар явж байгаа хүмүүс бол ер нь бол мэрэгжлийн газарт одоо хандсан нь бол дээр юм байна. Одоо аялал жуулчлалын талаар тийм ээ. Хямд за тэгээд нарийн сайн зохион байгуулж өгч дээ. Тэгээд одоо биднийсээ аялж явах үед бол би одоо ингээ фэйсбүүкээр аяллаахын тухайн мэдээлэлд явдаг л да. Одоо Японд сурч байгаа залуучууд бол бас надад хандж байгаа. Ингээд энэ дотоодын аяллалыг бол тань шиг ингээд мэрэгжлийн байгууллагад хандсан нь бол хамаагүй хямдхан тусдаг юм байна гэж. Тэгээд аав ээж анд нөхөд найз нөхөд ирэхээр ингээд өөрсдийнхөө хувийн зарлаар өөрсдөө билээ захиалаад ингээд явхаар болсон үнэтэй тусаад байна шүү гэж. За ингээд үргэлжлүүлээд энэ дугаартаа за бидний Токиод аялсан тухай танилцуулга гарна. Харин дараагийн дугаараас та бүхэн бидэнтэй хамт Японы янз бүрийн газруудаар аялахыг
урж байна. Дэлхийд сүлжээгэрийн эхний 3-р багтдаг Японы аялал жуулчлалын шилдэг компани HIS 2005 оноос Монголд үйл ажиллагаа явуулж байна. Япон улсын дотоодын хурдан болон энгийн гал дэргэний олон дахин хэрэглэдэг хамгийн хямд Japan Rail Pass Plity-г зөвхөн манайхаас худалдан авах. Манай компани Ана компанитай хамтран зочд буудл агаарын тээврийн үйлчлэгээ хосолсон тусгай аяллалын багц үйлчлэгийг монголчуудад санал болгож байна. HIS компани Япон руу хямдар хурднаар таны хүсснээр аялуулах бол сэтгэл сэргээсэн аялал насан туршийн дурсамж HIS таны аяллалыг хөтж Монгол Соробан сургалтын төв хүүхэд багчуудыг Япон Сампин Соробангийн сургалтанд урьж байна. Манай төвн 3 дугаар зэргээс 1-р дантай өндөр чадвартай багш нартай мэрэгжлийн сургалтын төв юм. Монгол Соробан төвн Япон зөвлөх багштай сургалт Япон стандартаар явагддгаараа ижил төстэй сургалтын төвүүдээс давуу талтай. Манайха Японы өндөр чансаатай Соробангийн олимпиадад оролцох чадвартай сурагчдыг бэлтгэн гаргадаг бөгөөд Тус төвийн сурагчид Японд зуны сургалт аялалд оролцсон Соробангийн төвшин тогтоох шалгалтанд хамрагддаг. Манай хаяг Улаанбаатар хотын үйлдвэрч нэвлэлийн холбооны байр 104 замын үзүүр 115 дугаар байр Хятадын элчин сайдын яамны баруун хойд талын GB төвийн салбар 50 дугаар сургуулийн зүүн талын 62 дугаар байр Эрдэнэт хотын Ихмандал төвийн 1-р давхар. Хүсэл мөрөөдөлтэй эрдэн мэдлэгтэй Монгол хүүхэд Монголын ирээдүй. H&H компани. Дэлхийн шилдэг брендийн шилдэг технологиг Монголдо. H&H компани бүх төрлийн эмнэлгийн тоног төхөөрөмжийг зах зээлд нийлүүлж байна. Үүнд дэлхийн далартай Medison брендийн Echo Prad, Японы Pentax корпорацийн бүх төрлийн уян дурангуудыг худалдаалж байна. Бид суурилсан төхөөрөмжөндөө баталгаа тухцаа өгч засвар үйлчлэгийг тогтмол хийж байна. H&H компани. Дэлхийн шилдэг брендийн шилдэг технологиг Монголдо. За манай айлд үргэлжилж чинь бид өнөөдөр Токио хотын төв хэсэгт. За энэ цахилгаан тэргийн тийм ээ Деншаны Сендагая гэж буудалд ирээд наашаа ингээд яваад энэ газар ирчээд байна. Манайхан баг гадралж байгаа бох миний нэвтрүүлгийг энэ аялын нэвтрүүлгийг үзэж байгаа хүмүүс өмнөх аяллаар бид нар яг энд ирж бас яриа хийжсэн. За миний ард талд бол Кокурицу Кёгижо гэж үндэсний спортын стадион та харагдаж байна. Гэтэ одоо бол байхгүй. Өмнөх нэвтрүүлгээр өмнөх аяллаа нэвтрүүлгээр бид нар ярьж исэн. За 1964 онд Токиод зуны олимпийн тоглолт болж исэн. Яг тэр үед энэ ард одоо харагдж байгаа газар сүндрилж исэн цэнгэлд хүрээдэн буюу стадионд нээлтийн ажиллагаа болж исэн. А тэгвэл энэ стадион бол одоо бол байхгүй болсон байна. Одоо нураагаад өөрчлөх гэж байгаа. Энэ стадион бол тэгвэл дайнаас өмнө хүртэл баригдажсэн. Тэгээд дараа нь жоохон өөрчлөлт хийгээд тэр 1964 оны Токиогийн Олимпийн нээлтийн ажиллагаа за хөнгөн атлетикийн тэмцээнтер бас болж исэн байх. Тэр стадион энд байрлаж исэн. За тэгээд одоо 2020 онд Токио хотод Японы улсын нийслэлд дахин Зуны Олимпийн наадам майлчлан ирэх гэж байна. Тэгээ энэтэй холбогдуулаад үндэсний спортын стадиумыг өөрчлөё. Өөрчлөөд шинэ орчин үеийн маш их тийм оновчтой зохион байгуулалттай цэнгэлд хүрээлэнд барьж байгуулад 2020 оны Олимпийн нээлт болон одоо бусад одоо хөнгө атлетикийн тэмцээн энтерд бас ашиглах байх. Энд одоо ашиглая гэд одоо шинэ цэнгэлд хүрээлэн одоо барьж байгуулж байгаа. За тэгээ бид нар одоо аяллаахаа явцад
За энэ ийм том, маш том бүтээн байгуулалтын одоо гэрч болох ч гэдэг юм уу тийм ээ. За айлд хийгээд ирэх болгонд энэ цэнгэлт хүрээлэнгийн барьж байгуулах ажиллагаа ямар шатанд яаж өөрчлөгдөж, яаж хийгдэж байгааг бас зургийг одоо бичлэгэндээ буулгаад ингээд та бүхэндээ айлд болгоноор бас харуулж явах юм зорилготойгоор ингээд бичлэг хийж эхэлж байгаамаа. Тэгээд өнгөрсөн аяллаар одоо анхных нь ингээд тэр үед бол яг энэ хуучин энэ буурин дээр байсан стадионыг одоо буулгаж байсан, нурааж байсан. Тийм ээ тэр бичлэгийг одоо тэр нэвтрүүлгийг та бүхэн санаж байгаа байх. За тэгээд бас миний бас нэг мөрөөдөл байгаад байгаа юм л да. За өмнөх аялын нэвтрүүлгүүдээр ч гэсэн харуулж байсан. 2010 онд анх Японд аялж эхлэхэд бол энэ Sky Tsuri гэдэг одоо 634 м өндөр цамхаг. За дэлхийд бол энэ цамхаг гэдэг утгаараа бол баг одоо хамгийн өндөр шахуу байна уу да. Энэ цамхагыг бол барьж байгуулж байх үеэс нь яг нэг газар дээрээс ингээд тэр Sky Tsuri цамхагын одоо хэдэн метр дээшээ одоо өндөрсөж тийм ээ одоо бүтээн байгуулж явж байгааг одоо харуулж ийсэн. За тэгээ хамгийн сүүлд нь одоо 634 м-ийг барьж байгуулад ингээд дуусах үед нь бид нар бас харуулж ийсэн. Гэх маягаар одоо энэ шин Кокурицу Кёгижо гэж байгаа одоо шин үндэсний спортын стадион тийм ээ цэнгэлт хүрээлэнг бас одоо яг ямар шоу маягаар ингээд барилга байгууламж нь бол урагшилж байгааг харуулах юм зорилготойгоор байн ирж одоо бичлэг хий гэж бодож байгаа. Тэгээд сая зурглаач битэр бас ярьжээлээ. Энэ яг энэ цэнгэлт хүрээлэнгийн эргэн тойрон бол маш давчуу. За бид нар бол төсөөлөхдөө энэ олимпийн наадам тийм ээ олимпийн наадмын одоо нээлтийн хаалтын энэ цэнгэлт хүрээлэн байгаа газар бол маш их тийм өргөн уудам талбайтаа. За гадаад дотоодын очоод гинжид ингээд ирэхээр бол ингээд зорчих орж гарахд бол маш их тийм чөлөөтэй байдаг болов уу гэж төсөөлөд байгаа юм. Би хувьдаа би өмнө нь одоо олимпийн наадмыг үзэж харж байгаагүй л дээ. Тэгэхээр энд бол нэлээд тийм давчуу. А гэхдээ тэр энэ стадионыг барих төсөв нь бол бараг одоо 2 тэрбум орчим доллар байна уу да. Тэгээд дээгүүр бас доогуур янз бүрийн одоо гарцууд зам дээгүүр хэд хэдэн одоо төрлийн гарцууд явган хүний магадгүй бас машины ч юм уу ийм орж гарах ийм гарцуудыг бас бий болгож байгаа гэж ярьж байсан. Тэгэхээр тэр нь бол одоо бас түрүүн миний ярьлаа тийм орчин үеийн маш зохион байгуулалттай ингэж хийгдэх болов. Ер нь тэгээд Япончуудын бас нэг одоо онцлог даваа тал бол их тийм давчуу одоо зайд маш их тийм оновчтойгоор зохион байгуулж юм хийдэг. За ийм том бүтээн байгуулалт одоо энд өрнж яана өнгөрсөн хавар ирээд үзэхэд бол шороо тоос бужигнсан одоо яг нөгөө нурааж буулгаж исэн бол одоо бол нэлээд тийм цэвэрхэн яг газар нь ил харагдаж байна. Тий. Одоо ингээд үйл зунгуу ингээд бүтээн байгуулалт ингээд өрнөд явах байх гэж бодож байна. За дөнгөж хажууханд бас нэг том дээврт спортын ордон байгаа. Өнгөрсөн 2014 оны 12 сард энэгээр ирэхэд жудогийн олон улсын Гранд Слам гэх тийм ээ их дуулгын тэмцээ энд болж исэн ийм том дээвэртэй стадион байдаг. Энийний нэг давхарч мөнийг болонд нь гарч ирээд ингээ зураг авчихын. Тийм. Тэгээд энэ сая өнөө орой одоо шин тайсо гэж нэрлээд энэ шин маягийн уран сайхны гимнастикийн багийн дэлхийн аварга шалгуулах тэмцээн өнөө орой өчигдөр эхэлсэн юм шиг байна. Өнөө орой үргэлжлэн маргааш үргэлжлэнэ гэж байна. Сая одоо хүүхдүүдийн бас уран сайхны гимнастикийн тэмцээн энд болж байгаа юм байна. Хөөрхөөр хүүхдүүдэд гадна ингээд эгч нар нь ингээд буудаа тэр уран сайхны гимнастик хүүхдүүд чинь тамирчид нүүр амаа их сайхан буудцсан байт юм ба штэ. Тэгээ ийм арга хэмжээ болж байна. Тэгээд энэ том дээвэрт стадионы нэг зүүн буланд нь зогсоод бид нар ингээд бас нэг 2-3 давхар юм уу да. Ингээд зураг авч байна. За нэг иймэрхүү За бид нэр аялла үргэлжлүүлээд энэ Токио хотын Шинжүку дүүргийн Шинжүку Гёен гэж одоо соёл амралтын одоо цэцэрлэгт хүрээлэнд ирчээд байна. За энэ үнэхээр их сайхан цэвэрхэн сайхан ногоон байгууламж их том талбайтай. За тэгээ энд бол хүмүүс мөнгө төлж орж ирдэг. Нэг хүн 200 иен,
өглөө 10 цаг үед нэгдэг өнөө дээ. За одоо ингээд баг хаах юм шиг байна. Тэгээд бүтэр өдржөнгөө оройжин өглөөжин хүн байдгүй зүгээр яг өдрийн тийм гэгээтэй сайхан хэсэгт бол хүмүүс ирж зугаалаад чөлөө цагаа өнгөрөөгөөд ингээд гардаг. Ийм сайхан ногоон байгууламж цэцэрлэг түрээлэн. За манай Улаанбаатар хотод бас үндэсний амралтын одоо цэцэрлэг түрээлэн гэж байгуулад бас нэг ийм сайхан амралтын газар хийчих гээд бас нэлээд хичээгээд байгаа шүү дээ. Тэгвэл Японд бол одоо чийгтэй орон, далайн орон, бороо хур илбэгтэй, чийг тундас их урддаг. Тийм учраас энэ ногоон зүлэг тарих, за мод тарих, тийм мод ургуулах бол боломж ихтэй. Зөвхөн манад бол хуурай шилхтэй учраас үндэсний тэр цэцэрлэг түрээлэнг бол одоо маш хурдан ногоон байгууламжаар тийм ногоон мод, ногоон цэцэрлэг янз бүрийн цэцэг тариад ингээ ургуулахд бол тийм амар биш. Гэхдээ манайхан бас хичээгээд зүтгээд байгаа. Гэтэл энэ бол их том талбайтай. За тэгээд японочууд гадаад их ирдэг юм байна. Тэгээ өглөө 10 цагт орчим юм уу да нэгдэхт нь 200 yen төлөөд ингээд ороод ирдэг. За тэгээд сая бид нар тэр баруун хэсгээр нь явсан Япон хэв шинжийн тим саад цэцэрлэг байна. Ингээд сайхан цөөрмтөө зүгээр цөөрмийнх нь усаа нь усан тим ногоон нэг тим тогтмол ус учраас тогтоол ус учраас одоо бас тим ногоон байдаг байх л та. Тиймэрхүү гэхдээ дотор нь загастай ийм газар за агаар бол ярих юм байхгүй маш сайхан. Тэгээ энийг ингээд хамгаалцсан байдгийн байна. Ян зүрийн одоо төрөл бүрийн мод тарьсан байна. За тэгээ энэ бол одоо олон жил одоо оршин тогтнож бий болж байгаа юм байж байгаа юм цэцэрлэг төрөлөө учраас маш сайхан юм. Тийм. Тэгээд ийм олон сая хүнтэй одоо дэлхийн хэмжээний том ийм хот донд яг төв донд нь ийм том талбайтай хүмүүс зугаацсан гэж одоо чөлөө цагаа өнгөрөө хүүхдүүдээ аваад ирсэн, гэр бүлэрээ ирсэн. Ийм сайхан амрах газар байдна гэдэг бол үнэхээр сайхан. Тийм. Тэгээ түрүүн би хэлсэн Улаанбаатар хотод бас бид нэг ийм амралтын газар тийм ээ цэцэрлэг түрээлэн байгуулахад зүтгээд байгаа. Тун удахгүй одоо бас ийм болоосаа гэж хүсэж өрөөж байна. Тийм. Тэгээд өнөөдөр маш их халуун байлаа. Одоо өнөөдөр бол 2015 оны 10 дугаар сарын 3-ын Бямба гараг. Тэгээ өдөр бол нэг 27-8 градус орчим халуу да. Одоо ингээд 4 цаг болж байна. Тэгээ одоо бол нэг тийм нэг 22-3 градус ч юм уу халуун. Ингээд сүүдэртээ бол их сайхан болчихж байна. Энэ зүгээр энэ ногоон зүлгэн дээр зүгээр хөвтэй дөгмөр байна. Нэг иймэрхүү. Тэгээ энэ арталд бол том том байшингууд харагдаж байна. Том хотын төв дунд ийм сайхан амралтын газар байна. Тэгээ энд бид нар бас нэг 20-30 минут амраад тэгээ одоо буцах гэж байна. Тэгээ одоо нөгөөдрөөс нэгд өдрөөс бид нар одоо Урагшаа, Ишигакижима, Окинава гэдэг одоо бүр өмнөд зүгийн арлууд руу явна. А тэнд бол мэдээж одоо байгалийн сайхны за сая энэ Гёин Шинжүку Гёин паркын тэр цөөрөн болоод нэгэн тийм тогтоол устай уулзаж тийм их тийм ногоонд байна. Гэтэл тэр Уршаага бид одоо эндээс бараг 2000 км холдших байна да. А далайн дунд байдаг арлууд руу очно. За тэнд бол одоо далайн одоо цэнгэг их сайхан тунгалаг ус үзэх байх гэж бодож байна. Тий. За нэг юм хөө.